Сайн бацхан уу та бүхний өнөөдөр миний хүргэе. Монгол Сэх сургуулийн Хөлтөн сургуулийн хувийн хэрэгцүүн техмийн багш баялаг байна. За энэ удаагийн NFT болон хэрэгцүү асуудлууд гэсэн сэдвээр бол NFT болоод виртуал хөрөнгийн гол ялгаа, нийтлэг шинжүүдийг үүсгэхин зэрэгцээ NFT-г бусад улс орнуудад хэрхэн яаж зохицуулж байгаа вэ гэдэг зохицуулалтын чиг хандлагын талаар бол тайлбарлах болно. За учир нь бол Монгол улс 2002 он анхудаа виртуал хөрөнгийн хэрэгцээ орчныг тодорхойлж виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийг бол баталсан. За гэхдээ нэг тодорхойгүй зүйл үлдсэн нь яг NFT болоод энэ зах зээл дээр арилжаалагдж байгаа маркетплейсүүд энэ хуулийн үйлчлэлд хамаарах уу эсвэл хамаарахгүй юу гэдэг асуудлууд үлдсэн байдаг. За энэ нь ч гэсэн хуульчдын дунд болоод NFT гаргаж байгаа, бүтээж байгаа зах зээлд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжид хамааралтай асуудал болсон учраас яг NFT-ийн талаар тухайлан судалж хэрэгцээ асуудлын болоод техникийн шинжтэй асуудлын талаар ойлгомжтой тодорхой богино хугацааны сургалтыг бэлтгэн та бүхэнд хүргэж байна.